За, Штутгартэд буух гэж байна. За, бас замдаа бас жоохон будиллаа. Тэгээд одоо буугаад нэг 30 минут орчим автобусаараа яваад Тулгаан найз дээр очих юм байна. Одоо Германы хамгийн том цирк, хамгийн том өвлийн цирк гэж ярьдаг Weihnacht циркус дээр очих гэж байна. Нөө дээлтэй явж болохоор энэ улсууд бас их л гайхаж хараад шиг байна. Энэ эгч мэгч бол энэ буурал толгойтой эгч мэгч бол нэлийн гайхаж харж шүү. Ванхансоо гарч яваад автобусандаа нэг 30 40 минут автобусаар явах байх. Тэгээд германчууд ер нь нар гарах нь их цөөхөн. Мөн ч наранд дургүй газар шүү дээ. Наранд дургүй гэх юм уу, нар герман дургүй гэх юм уу. Яг өвлийн цаг болохоор бас энэ үүл нь их бүрхэг ихэнхдээ байдаг. Тэгээд нарыг бол 7 хоногтоо нэг удаа үзүүлэх юм. Тэгэхдээ нэг айхтар сүрхий хүүдрэхгүй. Одоо бол нэг за нэмэх 3 градустай байгаа юм уу? 3 4 градустай. Тэгэхээр ийм сайхан дээлтэй явахад бол сайхан болж л байна. За, нөгөө цирк дээр алхасаар байгаад хүрээд ирлээ. Гайгүй бас нэг ойрхон бас гайгүй ойрхон юм байна. Нэг холгүй юм байна. Шавтныхан хойдлоор нь ямар ч яваад яг л backstage байна л да. Ээ, манай Тулгаа энд зогсож байна. <laughs> За, сайн уу? За, юу вэ гэж. Юу байна да? Бичлэг хийж байна. Тий, бичлэгээ явуулж шít. Ачгүй. Тий. Манайх ч одоо ингээ өнөөдөр маргааш нөгөөдөр 3 хоног амарч байгаа. Оо, ямар сайхан. Тий. Нэг ч амралт. Харин. Өдөр болгон хоёр. Харин. 26-наас манайх бүр 3 тоглоно. Яа. Нэг манайх чинь мангар busy. Яа. 60 тоглоно. Аа яа. Хүү. Тэгээд ерөөсөө Би эртээ хоёр өдөр л амарсан манайх. Тэгээд ерөөсөө битүү. Айгүй их үзэгчтэй. Зүг. Нэг гарын мастер л энд байна штэ. Аа, энэ нөгөө хятадын толгой дээр үсэрдэг. Тэр нөхөр. нөгөө нэг шатаар дээш үсэрдэг. Тэр нөхөр. Зүгээр гац шиг л босч штэ. За, сайн байцгаана уу? Яа, та манай Монголын хоёрдугаар хагас. Монголын дөрөв охин явж штэ. Амраад. За, тоглолт ажил нь сайн уу миний өнөр? Тэжгээ юу? Багш нь Ядарч гин үү? Гайгүй, та нар бас гайгүй байна цоглог шүү дээ. Манай Сэлэнгэ эгчийн шавь нар шүү дээ. Тий. Орон гоо огчтойгоо явж байгаа. Мундаг охидууд байж байна. Урд нь бид нар бас Перуд тоглож. Хэн юм билээ? Нэр нь миний дүү чи юм билээ? Уудам. Ямар гоё нэртэй. Номин гэрэл сүүжин. Сүүжин. За, миний найз VIP өрөө юу? Хувцас солихгүй сая номердоо гарчлаа. Тэгээд хувцас солиод тэгээд дараа нь би чамайг ингээд циркээр тойруулаад хоёлаа. Тэгээ. Бичлэг хий те. Тэгээ. За, гаръя. За, гаръя. Циркээ танилцуулъя. Сони юу вэ? Энэ тэгээд энэ том шавтай болохоор дотор нь ингээд нөгөө контейнер оруулаад хувцсны өрөө шийдчихээд байна тий доор. Тий, манайх чинь нөгөө 120 жүжигчэнтэй. 31 дахь жилдээ болж байгаа юм байна. Ер нь бол манай шоу тэгсэн Европт хамгийн том шинэ жилийн шоу гинэ. А тий. Ерөөсөө нэг нийт үзсэн хүнийхээ тоогоор нөгөө жүжигчдийнхээ тоогоор ерөөсөө хамгийн их нь гэж байна. Европт number 1 гэж байна. За. Тэгээ түрүү жил гэхэд чинь 120 мянган хүн ирж үзсэн гинэ. 28 мянган хүн шоу ирж үзсэн. Энэ манай одоо ингээд жүжигчид одоо ингээд чөлөөт цагаараа тоглолтоо хийнэ. Flying Gonzalez. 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 15 хүнтэй. 3 баригчтай, 3 зэрэг 15 хүн хамгийн айгүй том. Би ер нь өөр ийм том wait to see you tonight. Трапецны. I'm going to watch your show tonight. Okay. Энэ хоёр бид нар урд нь нөгөө Испанд цуг тоглож ирсэн. Аа, тийм үү. За, манай алиалагч George. He's my friend from Mongolia. He's a circus artist. Сайн байна уу? Nice to meet He's you. making vlogs. Oh, nice. I was a blogger also a few years ago. Oh, really? But I stopped. Yeah, No followers. Yeah, followers. He's a hand balancer, Mongolian male contortionist. Yeah. He works in the winter variety show 1 hour away, 1.5 hour away, right? Heidelberg. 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 Yeah. Cool. Yeah. Nice to meet you. Nice to meet you, my friend. Have a good time. Enjoy Thank you. our circus. I will see you tonight. This show. Yeah. Okay. So right here. Hey. Popov. Well, nice to meet you. Монте Карлогийн алтан медальтай hand to hand. Good. They have beautiful acts. Yeah. Super good, nice. Нэг гоё ингээ гудамжны стилтэй. Аа, Акробат хоёр уу? Акробат хоёр. Raining, I'm happy in the rain үлээ. What's your song name? Singing in the Rain. Singing in the Rain. Singing Тэрэн дээр тоглодог нэг айгүй гоё номер байгаа шүү дээ. Hey. She's Julia from Italy. She does a beautiful horse act. Horse act, It's okay. her first time in the circus, right? In the circus, yeah. She's from horse Family. family, Horse right? family. Yes, I'm So it's the like a horse competition or? No, we do horse shows in Europe and In Italy? Yes, we have What our city? We are from Verona. Verona. Yes. Do you know Bartoli? Bartoli Messini? Bartoli, Yes, yeah? Bartolo Messina. Ah, I'm I working used to with work him with him. in Germany. Wow, Ah, I used to wow. work with him in Amazing artist from Ukraine. Yeah, I can see He his has bodies. a Monte Carlo gold medal. I watched his video like 15 years ago. And I started trying copying yourself. You're I his couldn't idol, make it. huh? Wow. He's my idol. With wooden partner, yeah? Of course. Then when I saw you, I'm just like, I gotta do this. Thank you very much. How long I have you didn't been do it. performing? Oh, this act already, in general, I perform in 35 years already in 35 circus, years. yes. Yeah. I am 49. You yeah. were in 49, 33 my God. Yes. Monte Carlo. 2009, yes. 2009 33rd gold festival, yeah. medalist. Yeah. He has a beautiful act. This was my Thank you 33 so years, much. yes. Wow. He's about to perform right now. Okay, man. Yes. Thank you. Аа, хаста. Алаад бас нижигнэл иш. Энэ манай энэ жил шинээр ийм тент авсан гэсэн. Аа, за. Өмнө нь 8 баганатай тент байсан. Аа. Тэгээд тэрийг одоо ч нөгөө бүх циркүүд чинь өөрчлөгдөөд дотроо биш гаднаа баганатай болцсон. Аа. Доторх багана чинь нөгөө хүмүүсийн Тий. үзэл хаагаад байдаг. Одоо ингээ багангүй те. Тий. Одоо дандаа нөгөө Яа. шинэ циркийн нөгөө шавтайнууд Аха. шинэчлэгдээд Тий. дандаа гаднаа баганатай болцсон. Аа, за. За одоо энэ манай одоо циркийн концешн гэж ярьдаг. Германаар яг юу гэдгийг мэдэхгүй байна. Энэ ингээд би яг энэ циркийг хараа 2 жилийн өмнө Германы Крон циркэд ажиллаж байхдаа ирж үзсэн байхгүй юу. За. Тэгэл ерөөсөө би ямар гоё цирк вэ энд ажиллах юмсан гэж бодоол. Тэгэл байж байсан чинь яг энэ жил үгүй харин ерөөсөө мөрөөдөл. Тэгсэн чинь энэ жил би яг нэг сард Монте Карлод очисон чинь номероо дуусаал. Тэгэл би яг номерын дараа гарч ирээл модон дээрээ зогсож байсан нэг залуу гүйж ирээл чи дараа жил завтай юу гээл. Хаанах юм гэсэн чинь Штутгарт. Би yes гэж. Тэгээ шууд 2 жилийн гэрээ хийсэн. Оёдохтой юу? Тий, одоо эднийх чи хараа. За. Ер нь бол Нидерландаас гаралтай гэр бүл. За. Тэгээ яг энэ Германд 31 дахь жилдээ энэ жил Крисмасын шоу хийж байгаа. А яг Нидерландын Амстердамд яг энэний үндсэн шоу нь Каре гэх театрт болдог. Тэр театр нь үндсэн шоу нь тэгээд дараа нь энийгээ нэмж хийсэн. Can you talk with my friend? He's making the circus blog. Oh, yes. Hello. Okay, his name Ochir Willie Nice to meet you. Wheeler. He's I'm amazing good, thank you. performer, and he's in our show. Hi. Hi, I didn't meet you. Yeah, that's My name is He's Tolga. the man with the fire. Nice to meet you. So he was host few years ago in this show, right? In this show? Yeah. Yeah, I've been here like five times. He's from circus family. How many generation in the circus? Six. Wow. Six generation. You were in the hand balancer, I was an acrobat. acrobats. Yes. Now he does comedy. Now I do comedy. Yes. Yes. Are you performing here or no? Yes, of course. He is the one of our star I right look here. like this. You know. Yeah, because He you looks look like an agency. Yeah, he's looking like a manager or a guest, you know. That's right. За ингээд энэгээр хараа манай ингээд шоуны нөгөө өмнө нь одоо ингээ харалта энэ хоёр байхгүй нөгөө саяны хоёр чинь Аль? Монте Карлогийн хоёр чинь саяны Flight of Fashion байхгүй юу? Энэ хоёр Монте Карлог алттай. Одоо энэ жишээ нь Pellegrini Brothers манай циркийнхэн бүгдээрээ мэднэ ах дүү дөрөв Монте Карлогийн алттай. Энэ дөрөв энд тоглож байсан. Одоо House Mouse Тий. Энэ Энэ Украины ялалч. энд тоглож байсан. Энэ тэр дандаа бүгдээрээ манай Энэ тоглож байгаа тоглож байсан хүмүүс. Одоо байхгүй. Аа, одоо байхгүй маань. Тоглож байсан. Өмнө нь тоглож байсан хүмүүс. Тоглож байсан нэр хүндтэй уран бүтээлчд. Уран бүтээлчдийнхээ зургийг тавьж байгаа энд. Манай нэг энэ Hank гээд манай эзэн нь бодвол Нидерланд хүн байх. Нидерландаас гаралтай. Тэгээд охин нь одоо хариуцдаг. Hank өөрөө байж байдаг. Тэгээ хүргэн нь энэ ч яг энэ шоуны нөгөө менежер нь хийгээ явж байдаг байхгүй. За энэ өмнө нь Крис Кремер болж шүү дээ. Тийшээ манай Бело Мело байгаа. Крис Кремер бол мэднэ үстэй. Хэнийг тэрийг үү? Крис Кремер аймшигтай хүн шүү дээ бурхан. Тийм үү? Йоо. Одоо 70 хэдтэй мөртөө тоглож байгаа шүү дээ. Тоглож байгаа юу? Тоглож байгаа бурхан минь чи. Тамхин дээр малгайдлах баланслаа. Нэг тамхинаас хамар дээр авчаал ингээд ингэж Одоо тэгсэн чинь нэг хүүтэйгээ цуг хийж байгаа юу? Одоо мэдэхгүй байна. Ямар ч Би 2 жилийн өмнө үзсэн улаан малгайтай. Тийм ээ, тийм. Одоо нэг хүүтэйгээ цуг хийж байгаа заяа. Тэр хоёр тасархай. 2 2 номер руугаа адилхан. Тийм. За энэ нөгөө өстөө нөгөө. Дөрөвдүгээр, гуравдугаар Ryanair чинь энэ байна шүү дээ өөрөө. Дүрээр. Монте Карлогийн үүсгэн байгуулагч. Оо, тийм биш шүү дээ. Гуравдугаар Ryanair Ryanair гэдэг тийм байж штэ. Энэ чинь музей байгаа шүү дээ. Prince Ryanair. Монте Карлод ноднин очиж үзсэн үү? Очсон. Гэхдээ би яг нөгөө Ryanair-ыг нөгөө мэдэхгүй байна. Тийм байна, тийм байна. Сонсч ирсэн. Аа, тийм байна. Тий. За, энэ хараа Жерардин одоо Кенигийн одоо ерөнхий шүү дээ одоо энэ хүн чинь. Энэ хүн байхгүй Жерардин гэж. Тэгээ энэ бүсгүй энэ аймар олон морь адуу зебра морь Одоо Кенигийн эзэн юм уу? Одоо Кенигийн эзэн энэ чинь авч явж байгаа хүн чинь энэ байхгүй. Тийм үү. Чи Кенид ажиллаж байсан уу? Ажиллаж байгаагүй. Ноднин найз нь уулзсан. Ноднин билүү орсон. Кени чинь одоо Швейцарын одоо хамгийн алдартай цирк шүү дээ. Одоо Европын бол хамгийн классик, хамгийн гоё цирк гэж ярьдаг шүү дээ. Энэ нөгөө Оросын нөгөө хос совлоор качалк тий. Энэ гоё. Энд ажиллаж байсан номер л бүгдээрээ. За, энэ бол Чилигийн нөгөө бөмбөр болтой байна. Пери. Аа, нөгөө хятадын Аа, нэг хятадын нөгөө эрэгтэй хүн. Тий. Энэ нэг хэсэг гараад аягүй сенсац болсон шүү дээ. Нэг шинэ эрэгтэй хунгууд аймар тий. Тэр хятадын дээр тэр Диабло бол аймар шүү дээ. Тэр бол Монте Карлог алттай байх шүү. Тий, алттай. Тий. Тэр чинь бүр домогтой номер. Тий. How long are you working here? I work in 3 years. 3 years now? Ah, that's good. Yes. How's business going? Oh, very good. Very good. We have lots of people today, right? I can imagine. We sold out. Today's ticket sold out. Yes. Sold out. I think so. Many We have. come here. Yeah. Гөө тий ингэж хараа. Яг энэ ингээд хараач тий. Энэ Аа гоё нөгөө тэр шинэ жилийн нэг уур амьсгалтай байхгүй. Одоо ингээд хүүхдүүд чинь ингээд бүгдээрээ ингээд юугаа авна шүү дээ. Hi. Тулгаахыг танилцаа. You know the guy, strong man? Yes, it was so good. Oh, thank you. You found fantastic. I have to make everything with video. Yeah. Oh, did you? Like this, yes. Oh, thank I can you. Hear his head, yes. Yeah. Did you like it? No? Zeig mal Daumen. I'm not gonna bite you. За, энэгээр одоо манай циркийн Энэ ерөөсөө аймар алдартай болцсон л доо. Хүмүүс зорж ирж шүү дээ. Одоо би жишээ нь яг цирк урамтай ч угаас зорж ирж байгаа. Тий. Гэтэл одоо энийг бас ойролцоо хотуудаас бас зорж ирж шүү дээ. Одоо маргааш ер нь Германд бол ихэнх циркүүд ажилладаггүй гэнэ, 24-ний Christmas Eve байхгүй юу. Тэгэхэд манайх ганцаараа ажилладаг. Маргаашийн шоу бол бараг энэ хавийн бүх циркийн жүжигчид ирж үздэг гэж байгаа. Тэгэх байх. Хүмүүс тэгж байгаа байхгүй юу. Ерөөсөө ингээд амарч байгаа учраас бүгд амарч байхад манайх л ажиллаж байдаг гэж байгаа байхгүй юу. Энэ саяны Wheeler тэгж байгаа байхгүй юу. Энд Wheeler одоо аягүй олон жил ажилласан. Тэгээд ерөөсөө би анх ирчээд 2 жилийн өмнө ирчээд эдрийг хараад дандаа нөгөө алдартай алиалагчуд байгаа шүү дээ. Энэ одоо ингээд шоуных нь одоо нөгөө постер постерууд нь байхгүй юу? Тийм ээ. Тэр аягүй мундаг алдартай алиалагч байгаа юм. Хамт ажиллаж байсан би тэр ноднин би хамт тэмцээнд Энэ түрүү жилийнх нь түрүү жил 30 жилийн ойн болсон. Энэ дугуйны номер түрүү жил надтай цуг Монте Карлод орсон. Эд нар алтан медаль авсан. Эд нар түрүү жил энд тоглож ирсэн. Өшөө түрүү жил хараа Flying Caballeros гэдэг нөгөө трапецны 3 хүн дөрөв эргэсэн аягүй алдартай номер биш. Тэд нар бас энд тоглож ирсэн. Одоо тэд нар энэ жил энэ шоуны нөгөө эгч дүү шоу гэдэг каред нь тоглож байгаа. Одоо жишээ нь манай энд шоунаас дөрвөн номер Монте Карло руу явна. Одоо эндээсээ эндээсээ явах нь. Одоо нэг алиалагч явна. Манай Дэвидс явна. Хятадын Диаблоны номер явна. Хоёр жонглерч явна. Тэгэл ерөөсөө эднийх бол нөгөө Монте Карлотой аягүй нөгөө харилцаа холбоотой ажилладаг. Ерөөсөө л Монте Карлод ирэх гэжээвэл одоо жишээ нь эднийх манайх бас ажиллуулъя. Тэгээ Монте Карлотой deal хийгээд хүмүүсийн зардлыг хуваадаг байхгүй юу? Props мропсынхаа. Тэгэхээр чинь нөгөө бизнесийн холбоо байхгүй юу? Бизнесийн партнер. Тий. Тэгэхгүй бол ганцхан Монте Карло одоо энд хүмүүс тэр 28 хүнтэй хятад групп гэж байгаа байхгүй юу? Тэднийг ганцхан Монте Карло зардлыг дааж энд авчирчаад ганцхан эднийх авчрахгүй шүү дээ. Тэр чинь хоёулаа энд авчирж байгаа учраас зардлаа хуваачихдаг байхгүй юу? Тэгэхээр аягүй нөгөө бизнесийн аягүй том түншлэл байхгүй юу? Одоо Кени, Кроне, Штутгарт энэ гурав бол ерөөсөө Монте Карлод явах гэж байгаа номерд энэ гурваар орж бэлтгэлээ хийдэг. Тэгээ бэлтгэлээ хийж бэлтгэгдэж байгаад тийшээ явдаг. Одоо энд чинь 60 тоглохлоор чинь хүн бэлтгэл нь ханана үсттэй. Тэмцээнд очихын өмнө. Янз юм болов. Одоо тэгэл энэ чинь манай энэ хойно байгаа жүжигчид ингээл одоо удахгүй 25 хоногийн дараа Монте Карло эхэлнэ гээд бэлтгэлээ хийгээл гой гой. Манай Белла Нок байна. Белла Нок чинь одоо Америкаас хамгийн анхны Монте Карлогийн алт авсан алиалагч. Тий. Америкаас ганцхан хүн алт авсан. Белла Нок. Тийм, Белла Нок. Белла бол мундаг оо. Белла энэ чинь 2 3 ч тоглолцсон байсан байх. Энд байна, энд байна. Тийм ээ. Тийм ээ. Энэ гурав байхгүй юу? Энэ гурван алттай номер нь гурвуулаа энд байгаа. Сая түрүүний нөгөө залуу чинь энэ байхгүй юу? Hand to hand-ийн. Энэ одоо номер нь явж байна. Одоо аян яваад байна. Энд явж байна. Oops, sorry. Тэгээд энэ хятадын энэ бол хоёр мундаг. Энэ домог. Энэ. 6 онд хаад Энэ англиар ярьж гинүү? Ярихгүй байна. Гэхдээ яг энэ хоёр нөгөө original хоёр нь биш. Биш үү. Гэхдээ энэ охин нь original хоёрын шавь нь гэсэн. Гэхдээ энэ хоёр өстө үнэхээр мундаг. Айгүй гоё юм. Манай циркийн гадна тал бол нэг иймэрхүү. Weihnacht Circus Stuttgart гэдэг. Бас л том юу тавьсан биш үү? Билетний одоо энэ Үнэ ямар байна гэж юу? Үнэ харъя. За одоо энэ шүү дээ. Эндээс эхэлж шүү дээ. 72-оос эхлээд 28 евро хүртэл. Тийм байна. Манай тоглолтын байр энэ байна. Одоо ингээл харал та. Өнөөдөр 20 23 шүү дээ. Тийм. 2 сарын хугацаанд 60 1 сарын хугацаанд 1 сарын хугацаанд 60 тоглолт. 60 тоглолт тий 2 сарын явж. Тэгэл одоо манай энэ цирк чинь яг түрүү жил 30 жилийн ойгоо тэмдэглэсэн гэсэн. Одоо 31 дэх нь хамгийн олон тоглолт нь л гэсэн. Ерөөсөө түрүүлж эхлээд одоо Christmas чинь гэхэд Германд чинь 2 300 цирк байгаа үсттэй чи одоо аймар их цирк байна шүү дээ. Хот болгонд шоу байна шүү дээ. Одоо хараа манай шоуны жоохон цааш яваад Плаза диннер шоу байна. Штутгартын. Штутгартын нь Плаза. Би чамайг тэрийг үзүүлэх гээд байсан, нөгөө өнөөдөр амарч байгаа юм байна. Шинэ жил гээд. Тэгээд яг л зөрчлөө. Тэглээ. Би бол одоо сүүлийн 3 дахь жилдээ Германд ирж байна. Түрүүний 2 жил нь Кронд ажилласан. Тэгэл энэ ч 3 дахь жилдээ ажиллаж байна. Өмнө нь би Францад ч бас шинэ жилийн тоглолт хийж байсан. Испанд чи бид хоёр цуг явсан шүү дээ. Испани тоглолт гоё байсан тий. Цирк Классика. Тий, тэнд тоглосон шүү дээ. 22. 22 оноо. 4 жилийн өмнө. Тий. 22 онд. 3 жилийн өмнө. Тий. Цирк Классика гэ Мадрид. Тий, Мадридд тоглож байсан. Тоглолтоор алуулсан шүү. Тэр бас айгүй их тоглолт байсан тий. Тэр 3 3 тоглолтоор чинь тэр чинь бөмбөгдсөн шин. Тасралтгүй 10 хэд хоног тоглолцсон. 3 өдрийн 3. 1 сарын 15 хүртэл тоглолоо. Одоо бид нар бусад ихэнх жүжигчид бол одоо ийшээ нэг 20 минут алхаад зочид буудалд амьдарч байгаа бүгдээрээ. За. Тэгээд алхаж ойрхон. Өшөө дээрэс нь гэр бүлээрээ байгаа ганц хоёр жүжигчид апартмент өгдөг гэсэн. Циркээс цаанаас нь байрыг нь даадаг. За. Тий. За хоёулаа одоо ийшээ манай циркийн гал тогоо оръё. За тий. Одоо ийшээ гал тогоороо оръё. Манай охидууд хоолоо хийж байгаа юм шиг байна. Эндээ хийгч чинь үү те? Өө тий, одоо ингээд бид нар бол нөгөө буудалд чинь өглөөний цайгаа бол буудлаасаа идчихнэ. Зөв. Тэгэхдээ буудал чинь нөгөө хоол хийж болохгүй. Гал тогоогүй буудлууд байхгүй юу? Тэгэхээр ингээд циркээс ингээд жүжигчдээ ингээд гал тогоо гаргаад өгчөж байгаа юм. Тэгээ энд ингээд хүссэн жүжигч нь орж материалаа авчираад аяга халбага бүх юмнууд байгаа. Хоолоо хийж болно. За ингээд манайхан энэ ч циркийн гал тогоонд байна. Сайн байцгаана уу? Hello. За манай циркээс гар. За манай охидууд хоолоо хийж байна. За ямар хоол хийж байна? За энэ international cuisine юу? Харин тийм. Хүү сайн уу? Чи одоо ам амдаа төмсдөө надтай. Манай ерөнхий тогооч. Ерөнхий тогооч. Ам амдаа төмсдөө ингэж мэндэлмээргүй байна. Байхгүй. За юу вэ? Ажил сайн уу? Сайн сайн. Сайн уу? Та үлээ ирсэн үү? Үгүй одоо сая 30 40 минут юм өнгөрлөө шүү дээ. Үзсэн үү? Үзээгүй нөгөө 20 тоглолт үзнэ. Oh, I think I know you. How are you? Yeah. How are you? Good. Good to see you, my friend. Good to see you too. Yeah, you performing here? Yeah. Nice. Yeah, айгүй мундаг диабло шүү дээ. Тийм шүү дээ. Amazing Diablo performer. Малайзиас ирсэн тий. Yeah. Малайз. Эхнэр нь тэр байна. How was the Netflix? Hi. How was Netflix? It's good. Yeah. I saw that. Have you seen the show? Yeah. Very nice. Thank you. Yeah, it was good. It was good. Yeah. Mongolia is the famous Famous team. Famous team, yes. Now it's very famous in Asia. Yeah. Yeah. Physical Asia. Physical Asia. Did you watch the show? Yes. You like it? Very much. Okay, I will see you your show tonight, okay? Okay, no problem. Манай энэ хоёр ч айгүй гоё хоол энэ. За. Sure. Оо. За хаанах хоол вэ? Mushroom. Oh, nice. Broccoli. Yes. Is it yours? No. Oh. Тэр баянштай манай хоол юм уу? Оо, манай. Йоо, баянштай шил чинь манай хоол юм байна шүү. Кивоки нөгөө баяр чанаад өгөөч гэж гуйсан байхгүй юу? Хэн? Кивоки. Аа, энэ ингээд хараа. Ингээд international cuisine. International. Одоо энэ манай энэ хоёроор хараа. Тайван, Малайзиа хоёр. Энэ хоёр ингээд энэ ч хоолоо юм. За, манай хятадууд бол хөзрөө тоглоно. Энэ нөгөө толгойн номерынхан. Энэ дөрөв бол ер нь номер болтол хөзөр тоглоно доо. Оо, тийм үү? Тий. Тоглолт тоглож байгаа бол гараад толгой дээр үсэрж байгаа л гараад ирнэ. За, манай охидууд ямар хоол хийж байгаа билээ? Том том төмөстэй хуургуу. Энэ ингээд хараа. Аа, ястай. Бужигнантаа. International. She can speak English. Hi. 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 How are you? He's my friend from Mongolia. He's a circus performer, and he's making the circus vlog. Is that okay, you guys? Yeah. Hi, I'm from China. She's Where you also China. Yeah. Yes. She's also the social media worker for the Chinese team. I take some photo and video for my team. За манай энэ Oh, you have манай энэ ах айгүй мундаг аа. Манай хятадын группийн ахлагч багш нь өдөр болгон хоолоо хийнэ. Hi, ни хао. Hello. Нийтлэг ёстой гоё болсон шүү. Баяр хүргэе. Баярлалаа. Ёстой гоё. Бүр ингээ өөрөө ирэхгүй бүр ингээ Бахархсан ёстой гоё байсан. Хичээлээ шүү дээ. Бүр аймар. Сүүлд нь өөрөө үзэл өртсөн санагдаж байна. Би чи ингэчлүү гэж бодож байгаа юм. Ёстой гоё. Хоёулаа сүүлд нэг Монголд нөгөө хүмүүн театрт нэг уулзсан, хүн театрт нэг уулзсан шүү дээ. Тэрнээс өмнө бол та ороод ирсэн байсан уу? Энэ чинь ноднингийн 11 сард байхгүй юу? Авсан байхгүй зураг. За яг жилийн өмнө бараг. Зураг. Одоо тэгээд чи сая Монгол явчихад рүү. Тэглээ. Одоо Welcome to Mongolia. Тэр эпизод нь хэзээ гарах юм? Одоо нэгэнд гарна шүү дээ. Чи тэрнийхээ бичлэгэнд орчоод рүү. Тэглээ. Шоуныхаа дундуур хэд хоног явав? 2 хоног. Сүнх гэж гараад Очиж бичлэгэндээ орчоод. Харин тийм. Очингуутаа тэр Юм юмыг амжуулах юм аа. амжуулахаас өөр арга байхгүй. Өөр хийв эсвэл хийвгүй бол гэдэг зам байгаа юм чи тэр чинь. Өө тэр мундаг байж шүү дээ. Тэгэл амжуулж л байсан тийм шүү дээ. Амжуулж байгаа л яаж игээл амжуулахгүй бол болохгүй юм чи тэр чинь. Тэгээ шүү дээ. Netflix-ээс нөгөө өөрөө энд ороод өгөөч. Монгол ах хүүхэд танилцуулаа. Би гэртээ урьж хорхог хийж өгөөд мөн. Аа миний бэлтгэл тоглолтоо танилцаа. Аа за. Би очингуутаа эндээс нисэнгүүтээ 15 цаг нисэнгүүтээ очиод тоглож байгаа шууд. Шууд уу? Зөө. Шууд тоглож байгаа. Өө шинжэнгөө зураг аваад унтаагүй 8 хоног. 3 цаг л унтсан. Тэгээ шөнөжингөө зураг аваад тэр чинь шууд буугаад Улаанбаатарт буугаад цаашаа вертолетоор дахиад явж байгаа. Хаашаа? Нөгөө нэг зураг авах кемп руугаа тий. Өө зөө. Тэндээ очиж зураг авч байгаад оройн хүн театрт очиж зураг авч байгаа нөгөө тоглолтыг. А чи тоглолт хийгээд үзүүлж байгаа юм байна шүү дээ. Аа. Би номер үзүүлээд эхнэртэйгээ Эрмин тоглоод манай дөрвөн охин нугараад манай Анкар Монголигийн баганд тоглож үзүүлээд ингээд. Оо за. Чи ч одоо юу шоу моо хийгээд чи бадаа авсан биз дээ. Тэгсэн. Дараа нь Орхон баяртай очиж бэлтгэл хийж байгаа бид нар. Аа, Орхон баярын нөгөө хоорондоо үзэлцээд заас. Чи барилцсан уу? Барахааргүй байна уу? Үгүй би гурав нухсан шүү дээ. Өө тийм. Гурван барьд гурвалд нь нухаж байгаа юм чи. Өө хэний хэний биш үү зодон чи. Аа тийм. Тэр гурав нухсан. Өө за болж штэ. Тий. За баярлалаа мэнд сайхан хоол байна. За энэ одоо хятадын хунгийн бүжигчин охин. Энэ охин ингээл өдөр болгон хятадын сошиал медиан дээр live хийгээд байгаа юм. Хэдэн хүн үзэж байна? 15 6. Би харин тий. Хэдэн хүн үзэж. Байнга live хийгээд байдаг. Энэ охин айгүй ажилтын тий. Хонгын эмч нь доктор. Man. Wow. You're doctor. Yeah, doctor. Wow. Багтай багийн ахлагч нөгөө social media охин биш тий. Энэ багийнхны. Doctor. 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 Surgeon. Surgeon doctor өөрөө хувийн эмнэлэгтэй хятад. Operation. Тий. Wow, you guys so professional. Тий. Really, yeah. Энэ залуугийн эмчээр явж байгаа. Олимпод бас очиж эмчээр. Now Amazing. support doctor medicine. Medicine. Support. Спорт доктор. Sport doctor. Спорт medicine доктор хийж байгаа. Тий. Physiotherapy. Тий. Yeah. Тэгээ энэ залуу энэ охин хоёр дээр ажиллаж байгаа. Оо яа. Хятадын багууд одоо ингээд тулгаатай эмч явж байгаа юу? Байхгүй шүү дээ. Одоо өөрөө өөртөө л эмч шүү дээ. Have a good show, my friend. Yeah. Энэ аюу мундаг залуу. За хятадын сошиал медиан дээр очив. My name is English name is Annie. Annie. China name is Cao Huini. Cao Huini. Yeah. Nice to meet you. Yeah. Are you live right now? Live? Yes, in the China TikTok. Ah, he's also making a circus blog. Yeah. Yeah. Very good, very So how many followers you have in your social now? media now? good. Now No, is, no. Now how many people watching? Now is 1,000? 50, yes, 57. Yeah. Ah, 57. Ah, say hi. Hey. Hello. За одоо бүгд тэр морь очсон нөхөө. За тэгээ. За ийшээ гаръя. Морь лүү юу. Оо, манай залууч нугардаг юм биш. За энэ манай циркийн ард талд байгаа морины зүчээ. Манайх Унгарын 25 морь байгаа. Унгарын уу? Тий, Унгарын. Одоо энэ морины номер hello. Can I record a little bit? Of course. Yeah, you have beautiful horses, man. How many horses you have? 24, I think. 24. Ah, so beautiful. Энэ морины номер одоо Монте Карлогийн циркийн тэмцээнд явах гэж байгаа. Аа, за. Энэ одоо нөгөө алим алим лууван идэх гээл ах. Цоохор одоо манайхаар алаг морь, цоохор морь л иддэг. Энэ ингэж байгаа. Чи одоо удахгүй шоу үзнэ. Ер нь Hungarian Post гэж нэрлэдэг. Хоёр том морин дээр голд нь нэг охин ингэж зогсоод тэгээ дундуур нь морь оронгуут нөгөө олсыг нь авдаг. Тэгээ ингээд 10 гаруй морь ингээд салтаан доогоор нь орж ингээд цуглуулдаг. Айгуу тийм өвөрмөц номер. Hungarian Post гэдэг. Сайхан амьтад юм аа нэрээ. Хилээ харуу штэ. Some more horses from Italy. Аа. Oh. I thought all the horses from Hungary. He's a big guy. No, just Энэ хараа ингээд давс иддэг. Тийм ээ. Оо эдгээр ч өстэй хүмүүсээс илүү арчилгаатай. Одоо ингээл Яа. энэ нөгөө Жулиагийн хорсууд гинэ, Италийн хорсууд. Аа. Манай хоёр морины номер байгаа байхгүй юу? За. Долоон морь нь Италиас ирсэн, үлдсэн 24 гэсэн баха морь нь Унграас ирсэн. Together in Ringling. Exactly. Wow. Ukrainian is strong man. Yeah. It's very strong. Nice to see you, man. Nice to see. So you going to perform? No, just assistant. For Assistant to take care of the horses. Horse guys not Ah. I'm working. So how it? Good. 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 Та хоёр хаана цуг ажиллаж байсан юм? Будапешт. Аа, Будапештийн тэмцээн дээр. Тий, Будапешт. Аа, Будапештийн. Nice to see you. Yeah. What a surprise. Nice Yeah. price. Exactly. Wow. Харин тэгээ мундаг юм аа. Хятадууд ингээд дараа сая нэг утсаа оролдож байгаа байхгүй тий. Байнгын хийж байгаа уу? Энэ хоёр сандал яагаад хажуу талдаа тавьсан юм бэ? Аа, тэнцвэрийг хадгалт юм болоо. Одоо хөгжүүлмээр байгаа номер л байна даа энэ хэвээ. Yeah. Nice. Nice. Very beautiful, my friend. Good job, my friend. Yeah. Very good, very good. Good job. You're very good. Very good. Yeah, I saw you. You're good flip. Acrobat, yeah. Amazing. За, эдний алдартай сосижийг авч идэж үзэж байна. Тэгээ Оронгоо маань зөвлөөд нөгөө яг бичиж байгаа хооронд хойно сасах гэдэг ийшээ харж байхгүй бол Нүд ороод Нүд шүү. Энэ жүшдийн үнээр эн чинь 3 еврогоор авдаг юм байна тий. Тэгэхгүй бол эндээс 9 10 10 гэж байгаа шүү энэ. 9 10 еврогоор нэг сосижийг авах юм байна. Тэгээд why not эдний энэ циркийн энэ сосиж их алдартай гэнэ. Амтлахаа явж байна. Амтан дажгүй юм байна. Тийм. Хэмжээ ч гэсэн дажгүй юм байна. Чи ямар аймар хардаг юм бэ? За би идэхгүй. Яа. За, энэ Германд чинь цас ороод эхэллээ. Малгайгаа өмсөд арай жоохон дулаахан боллоо. Сая нөгөө Тулгаагийн цирк дээрээс бас вагонд суугаад Штутгартын төв Bahnhof дээр ирлээ. Одоо нэг ойролцоогоор 30 минутын дараа вагон ирэх юм байна. Тэгэхээр Франкфурт руу явна. За, Франкфуртод болохоор 100 сарыг өнгөрүүлэх нэ. Очиж Tiger Palace гэдэг шоуг үзнэ. За, 2 жилийн өмнөөс очиж ирж тоглолт үзээрэй гээд манай Эрдэнэтуяа эгч маань их урьсан. Тэгээд тэр урилгын дагуу одоо энэ 100 сарын баярыг зүгээр өнгөрөөж явахаар гээд очиж тоглолт үзье гэж шийдсэн. Очиж тоглолт үзчихэд маргааш буцаад тоглож байгаа Heidelberg рүүгээ явнаа. Дулаахан л байна л даа. Тэгэхдээ гадаа бол хүйтэн дээлтэй бол сайхан дулаахан байна. За, аялал үргэлжилсээр.